Хүнд өөрийнхөө төлөө биш, олонний тусын тулд улс орныхоо ирээдүй маргаашийн төлөө зориглох, зогсохгүй урагшлах үүрэг хариуцлагыг өөртөө үүрүүлж, би л нутаг орныхоо төлөө яг одоо эрс шийдэмгий байх ёстой юм байна гэх бодол ухаарлаа хөдлөгдөн урагшилж явна. Ингэж урагшлахын хэрээр эгэл олонныхоо эрх ашгийг хамгаалах, эх орныхоо уул усыг хамгаалах, эртний түүх төв соёлоо хамгаалах, эцэст нь туурга тусгаар улс гэрээ хамгаалах сэтгэл, итгэл, бодол ухааны хүч нэмэгдэнэ. Зөвийн төлөө, үнэний талд, эх орныхоо ирээдүй маргаашийн төлөө үгээ хэлж, үзэл бодлоо илэрхийлж, үйл хэрэгээ зориулж яваа учраас юунаас ч айхгүй зоригтой урагшилна. Урагшлах ёстой цаг үе ирснийг учирлан таниулж урагшлана. Би зогсолтгүй урагшлана. Эх орноо ирээдүй маргааштай нь хамт авч үлдэхийг хүссэн хэн бүхнийг надтай хамт зоригтой бас зогсолтгүй урагшлана гэдэгт итгэж байна. 2024 оны Улсын их хурлын ээлжит сонгуулийн 2 дугаар тойрог Ховд, Увс, Завхан, Говь-Алтай аймгуудад Ардчилсан намаас нэр дэвшигч Ширнэмбэндийн ачаа.